За бид нар одоо эдгэрлийн баяр хөөр гэдэг ном үзээд одоо дуусч байна. Одоо 25 дугаар бүлгэн дээр ирсэн байна. За өнгөрсөн 7 хоногт ерөөсөө бид нар одоо энэ 25 дугаар бүлэг хүртэл бид нар нийт 8 зарчим үзсэн байгаа тийм ээ. Тэгэхээр 8 зарчмаа бид нар нэг нэгээр нь эргүүлж сансан байгаа. За тэгээд өнөөдөр бол энэ 25 дугаар хичээл нь зөксөн байдалд оруулдаг 7 шалтгаан гэж байгаа тийм ээ. Тэгээд 8 зарчим. Нэг, би бурхан биш гэдгээ ухаарч мөн буруу зүйл хийх гэсэн хандлага жолоодох хүчгүй ба амьдрал минь надад захирагдахын аргагүй гэдгийг хүлээн зөвшөөрөх. Хоёр, бурхан оршин байдаг бөгөөд би түүний хувьд үнцэнтэй ба тэр намайг эдгэх хүч чадалтай гэдэг чин сэтгэлээсээ итгэх. Гурав, бүх амьдрал ба хүсэл эрмэлзлээ Христийн халамж болон удирдлаганд даатгах шийдвэрийг өөрийн хүслээр гаргах. Дөрөв, гин буруутай байдлаа нягтлан шалгаж өөрийнхөө өмнө, Бурханы өмнө, итгэдэг хэн нэгний өмнө үнээр нь хүлээх. Тав, Бурханы миний амьдралд хийхийг хүсч буй өөрчлөлтийг, хүсч буй бүх өөрчлөлтийг сайн дураараа дагаж, зан чанарын минь догтлуудыг өөрчилж өгөхийг түүнээс даруухнаар гуйх. Зураг, өөрийн бүх харилцааг цэгнэн дүгнэж, намайг хохироосон хүмүүсийг уучлан, харин өөрөө гомдоосон хүмүүсээсээ уучлахгүйж, тэдэнд болон өөр хэн нэгэнд ямарваа уршиг болохоос бусад тохиолдолд учруулсан хохирлоо залруулах. 7. Өдөр бүр өөрийгөө шалах цагийг бурхантай хамт гаргаж, түүнийг таньж мэдэн, миний амьдралын төлөөх түүний төлөвлөгөөг олгож, мөн түүний хүслийг дагах хүчийг авахын тулд Библийг уншиж залбирах. 8. Үг болон үйлсээр сайн мэдээг бусдад хүргэхэд хэрэглэгдэхийн тулд Бурханд өөрийгөө тавьж өгөх гэсэн. За, ийм 8 зарчим үтсэн. Тэгээ одоо 25 дугаар хичээл дээр бид нарыг энэ 8 зарчмын дагуу ажиллахад бид нарыг зогсонг байдалд оруулдаг 7 шалтгаан гэж үзнэ гэж. Өнөөдөр би та бүгдэд завсард авахыг уриалж байна. Та эдгэрлийн замынхаа хаана нь явж байна вэ гэдгээ дүгнэхийн тулд дараагийн 7 хоногийг зориулаарай. Ингээд амьсгаа авч хөтөлбөрөө эхнээс нь дахин эргэж харах нь бидэнд хэрэг болно гэж би итгэж байна. Бид хэсэг хугацаанд зогсон эргэн харж өсөлт дэвшилтэндээ бурхан талархах хэрэгтэй. Мөн бид зарчим бүр дээрээ урагшлан ахиж байна уу? Эсвэл аль нэгэн дээр нь зоогдон гацчихгүй гэдгээ нягтлан үзэх хэрэгтэй. Та нарын зарим нь эдгээр зарчмуудаар ажиллаж дөнгөж эхэлж байж магадгүй, зарим нь замын дунд байгаа бах. Гэхдээ яг хаана явж байгаа нь тэм чухал биш ээ. Хэн ч замаасаа гарч өсөхгүй, зогсонг байдалд орж болно гэж. За тэгээд 7 шалтгаан. Өнөөдөр бид эдгэрлийн замд урагш ахихгүй гацаж болох 7 шалтгааны талаар авч үзнэ. За, 1-р шалтгаан нь та өмнөх зарчмуудаараа бүрэн ажиллаж дуусаагүй байна. Магадгүй та эдгээр зарчмуудаар хэтэрхий хурдан ажиллахыг хичээж байгаа бах. Хурдаахаас бурханд ажиллах цагийг гаргаж өг. Урагш хөдлөж байгаа болгон тэр бүр дэвшил байдаггүй. Таныг уруу замд явж байхад машины чинь тормоз ажиллахгүй байсан удаа бий юу? Тийм үед та маш хурдан явж байж болох ч энэ нь дэвшил биш, харин сандран мэгдэлт шүү. Энэ хөтөлбөр бол үйл явц болохоос хэнийг төрүүлэх вэ гэдэг уралдаан биш гэдгийг санаарай. Галат 5:25. Бид сүнсний дагуу амьдардаг учраас түүнтэй алхаагаа тааруулцгаая гэж хэлдэг. Зарчим болгон дээр цаг зав гаргаж ажиллаарай. Өөрийнхөө чадах хамгийн сайнаар ажиллаарай. Олон хүмүүс арай амар замыг хайж, шулуун нарийнхан замаасаа гарч төрөлдөг гэдгийг санаарай гэж. За, одоо ингээд бид нар энэ 8 зарчим дээр ажиллаж байгаа тийм ээ. Хүн болгон одоо 8 зарчмын дагуу одоо тэр өмнө уншсан тийм ээ. 8 зарчим болгон дээр бид нар ажиллаж байгаа. За, тэгтэл одоо энэ ингээд олонх тохиолдолд тийм ээ, ингээд ажиллаад явж итэл бид нар аль нэг газар очиод ер нь ингээд өсөлтийнхөө процесс гацчихдаг аа. Тийм ээ, одоо ингээд ерөөсөө өөрийгөө таньж мэдээд л одоо буруу бүхнээ олж хараад тэгээд түүнийгээ засаад ингээд явж байтал чинь аль нэг газар гацах тохиолдол байдаг гэж тийм ээ. Тэгээд энэ одоо гацах нэг шалтгаан нь өнөөдөр бид нар 7 шалтгаан үзэн. Тэрнээс одоо эхнийхэн шалтгаан нь та өмнөх зарчим дээр бүрэн ажиллаж дуусаагүй байна тийм ээ. Бид нар бол ихэвчлэн одоо ингээд
Бидний амьдарч байгаа энэ хүний нийгэм бол ер нь одоо бидний үнэхээр тийм байнгын уралдаан, тэмцэлтэй, өрсөлдөөн дунд байлгадаг ийм одоо сэтгэлгээтэй нийгэм байна. Тийм ээ, бид нар амьдарч байгаа нийгэм одоо Ром ном дээр бичсэн байгаа тийм ээ, энэ ертөнцийн хим маягийг битгий дагаж, түүнд битгий тохироороо гэж. Тийм ээ, тэгэхээр бурхан энэ ертөнцийн энэ сэтгэлгээний хим маяг, энэ ертөнцийн юуг чухал гэж үздэг, одоо юуг сайн гэж үздэг болгоныг хараад бурхан тэрийг хараад хэлж штэ. Энэ ертөнцийн энэ өнөөдөр байгаа энэ хим маяг бол буруу юм аа. Тийм учраас чи одоо миний хүн тийм ээ, чи миний харьяат. Тийм учраас энэ ертөнцийн энэ сэтгэлгээний энэ амьдрахын энэ хим маягийн дагуу битгий байгаарэ. Үүнд битгий тохироорой. Энэ ертөнцийн тэр сэтгэлгээний амьдрахын хим маягийн дагуу битгий байгаарэ. Түүнтэй адилхан битгий бай. Тэ мэ? Үүнийг одоо бидэрт ингээд анхааруулж хэлсэн байна. Тэгэхээр энэ ертөнцийн өнөөдрийн одоо сэтгэлгээний хамгийн тодорхой хим маяг бол ер нь энэ ертөнцийн бол одоо өрсөлдөөний ертөнцөө. Тэ мэ? А бид нар бүгдээрээ одоо үргэлж хүний нийгэм учраас бид нар өргөнд эргэн тойрныхоо хүмүүстэй дандаа өөрийгөө харьцуулж байдаг. Тэ мэ? Энэ бол ерөөсөө тийм ухамсаргүй процесс. Тэ мэ? Одоо бид нар одоо яг одоо дэлгэсэн дээр 20 хүн байж гэн тийм үү? Тэгээ хэрвээ та одоо 20 хүнтэй анх удаага одоо ингээд нэг ангид юм уу нэг зааланд цуг яваад орлоо гэж одоо таны сэтгэл оюун сэтгэл тийм ээ таны оролцоогүйгээр эргэн тойрон танаас гадна байгаа тэр одоо 19 хүний скан хийж эхэлдэг. Энэ юу ямар хүн байна? Энэ ямар байна? Тэг ингээ харж ирсэна би ер нь хүмүүсийн хаахан байна. Дунд тавцаа нь байна уу? Энэ хүмүүсийн хажууд жоохон мяа харагдчих юм уу? Одоо гээд ингээд хүний сэтгэл санаа бол үргэлж одоо ухамсаргүй төвшөнд бид нар эргэн тойрноо үргэлж скан хийж шалгаж тэг өөрийгөө яг тэр хүмүүстэй харьцуулахад хаана байгааг дандаа тодорхойлох гэж. А тэгээд тодорхой хэмжээнд одоо би энэ хавцаа байгаа юм байна гэдгийг олж мэдвэл мэдсэний дараа бид нар яах гэдгээ гэвэл ерөөсө хрен доторх байр сууриа жоохон дээшлүүлэхийг хичээж чармайж эхэлдэг. Тийм ээ? Энэ бол энэ ертөнцийн хим маяг юм аа. Тийм ээ? Энэ ертөнцийн хим маяг бол ерөөсө им уралдаан өрсөлдөөн тийм ээ? Одоо би бинийгээ тэгээ өөрийгөө харьцуулдаг. Аа, ийм одоо хим маягтай тийм ээ? Аа, бид нар одоо ингээд өнөөдөр та бидний энэ ертөнцид амьдрахад дандаа ийм одоо оюун сэтгэлгээтэй амьдардаг. Үргэлж эргэн тойрныхоо хүмүүстэй өөрийгөө харьцуулна, тийм ээ? Аа тэгээд одоо жоохон гайгүй гэсэн хүмүүсийг нь дуурайна. Аа тэгээд тэр одоо өнөөдөр эргэн тойрон байгаа хүмүүсийн амьдрахуу хэм маягийг дуурайна. Өмсөж байгаа хувцас, одоо хэрэглэж байгаа эд зүйлс, өөрийгөө авч яваа байдал, тийм ээ? Унж байгаа машин, одоо ингээд бүх зүйлээрээ бид нар тодорхой хэмжээгээр эргэн тойрныхоо хүмүүстэй адилхан байх гэж хичээдэг. Адилхан байх шалтгаан нь бид нар тэр хүмүүст хүлээн авагдахын тулд юм. А бас адилхан байхын зэрэгцээ бид нар арай жоохон өөр байх гэж чармайдаг. Энэ бол одоо нөгөө хүний хувь хүний өөрийгөө хадгалах гэсэн бас зөм бэлгийн чармайлт. Бидний одоо ингээд оюун санаа болол эргэн тойрныхоо хүмүүстэй үргэлж өөрийгөө харьцуулна хэмжин. А тэгээд бас одоо өөрөөр хэлбэл тэнд одоо татах болон түлхэлцэх хоёр янзын хүч ажилладаг тийм ээ. Бид нар одоо тэр нэгдүгээрт тэр хүмүүстэй жоохон төстэй байж ш тэр хүмүүсийн одоо хүмүүст хүлээн авагдаж би бол энэ хүмүүсийн нэг юм аа гэдэг одоо хэмжээнд очихыг чармайдаг. А бас тэрний хамт бас би бас яг энэ хүмүүсээс жоохон ч гэсэн өөр шүү гэд өөрийгөө ялгархыг хичээдэг. Тэгээ би тандарт өмнө нэг тийм энэттэй түүх ярьжсэн ш та одоо ингээд нэг хуульч одоо ингээд нэг бус хуульчтайгаа муулж ийн гинэ. Энэ хуульч нар амар тэнийг ингээд бүгдээрээ ингээд яадгийн тэг бүгдээрээ ингээд BMW аваад унцдгийг ингээд. Тэгсэн гинэ. Тэгсэн чинь ингээд нөгөө найз нь өөдөөс нарч байгаа. Гүчиичээч гэсэн BMW унддаг шүү дээ гэсэн. Гүйг мэрэгчтэй цинкэр өнгөтэй байхгүй юу гэд тийм ээ. Тэгэхээр өөрөөр хэлбэл яаж ийн нэг талаас адилхан байна. А тэгтэн адилхан байлаа ч гэсэн
Одоо адилхан байх хэрэгцээгнээс гадна бас өөр байх хэрэгцээ бас байна, тийм ээ. Тэгэхээр одоо энэ ертөнцийн хим маяг бол ерөөсөө бид нар үргэлж одоо ингээд бусдаа өөрийгөө харьцуулна. Тодорхой групп дотор өөрийнхөө байр суурийг яг хаана байгааг дандаа шалгана. Тэгээд ер нь бол нэг тодорхой хэмжээний одоо сэтгэл ханамжтай хэмжээний байр суурин дээр очихоос нааш бидний сэтгэл тайвширдаггүй. За энэ бол одоо энэ ертөнцийн хим маяг юм аа. Тэгэхээр өнөөдөр энэ одоо энэ дээр юу гэж хэлж яана гэвэл тийм ээ. Энэ бол одоо уралдаан биш шүү гэж хэлж байгаа. Энэ хөтөлбөр бол үйл явц болохоос биш хинэн төрүүлэх вэ гэдэг уралдаан биш гэдгийг санаарай. Тийм ээ. Тэгэхээр эдгэрлийн процесс бол хүн болгонд өөр өөр явагдана. Яг тэр одоо өөр өөр явж байгаа тэр хурдаараа л явцгаая гэж хэлж байна, тийм ээ. Тэгээ бид нар бол ерөөсөө тэгэж одоо ингээд за одоо ингээд оюунаа одоо ингээд бүр 8-р зарчим дээр амар сайн ажиллаж байна. Би байхгүй одоо 2 дээр явж гээ гэдэг юм уу, тийм ээ. Ингээд уралдаж болохгүй шүү, тийм ээ. Тэгээд ерөөсөө хүн болгонд одоо өөр өөрийн хурд байдаг, тийм ээ. Одоо ингээд бидний ер нь социализмын үед одоо би бол социализмын үеийн сургуулийн сурагч. Тэгээд ер нь одоо хожим эргэж хараад ямар дутагдал олж харддаг вэ гэхэлэр бид нарыг ингээд нөгөө одоо нэг ангид 20 эд юм уу 30 эд хүүхэд байлаа гэж одоо тийм ээ. Тэгээ тэрэн дотор чин тэр 20 эд 30 эд хүүхэд бүгдээрээ өөр штэ. Зарим нь одоо ингээм жоох удаан ойлгодог хүүхэд байна. Зарим нь айгүй хурдан ойлгодог хүүхэд байна, тийм ээ. Тэгэхээр ер нь болвол тэр ангийн хичээлийн явц ямар хүүхдүүд дээр тулгуурлаа тогтчтэн гэхлээр онц сурдаг одоо тэр хамгийн түргэн ойлгодог хүүхдүүдийн хурдаар яваад эхэлдэг. Багш нар, тийм ээ. Тэгэхээр нөгөө түргэн ойлгодог хүүхдүүд нь онц сураад нөгөө нэг жоохон удаан ойлгодог юм уу эсвэл одоо ингээд одоо энэ Америкт айгүйх ярьдаг шүү дээ. Ерөөсөө ингэж нөгөө нэг төвлөрч чаддггүй хүүхдүүд айгүйх байдаг байна. Ер нь одоо ингээд анхаарал нь гүйц төвлөрч чаддггүй. Ийм хүүхдүүд нь өдр хоцроод эхэлдэг. Тэгэд одоо ингээд бидний социализмын үед яадаг вэ гэхээр заа нөгөө онц сурдгууд нь арай гайгүй энэ одоо сайн сурдаг нь бол яг удажгүй. Тэгэхээр за тэр дунд сурж байгаа нөхдүүд ер нь л муу. За тэр муу сурж байгаа нөхөрөө бүр найгвэ гэсэн нэг ингэж бив нэгэ хүн хүнээ химждэг ийм химжүүр одоо бий болсон. Тэгээ энэ бол маш шударга бус химжүүр байна. Яагад гэвэл яг үнэндээ болвол тэр одоо хичээлийг хэрв тэр хүүхэд болгонд яг өөрөө өөрийнхөө замаар олж суралцах боломжийг өгөхгүй яг тэр нөгөө нэг хитгэн одоо хурдан ойлгодог хүүхдийнхээ хурдаар явснаас болж олон хүүхэд хоцорсон. Тэ мэ? Олон хүүхэд эрдэнэ ном сурч чадахгүй хоцордог, олон хүүхэд насан турш би одоо нэг 3 сурдаг хүүхэд, муу сурдаг хүүхэд байгаамаа гэдэг нэг ийм одоо сэтгэл зүйн одоо шархч юм уу тийм ээ? Ийм одоо хүнд ачааг тээж явахд хүрдэг. Яг үнэндээ болов ямар ч сэдвийг ямар ч хүн сурах боломжтой. Ямар ч хүн эзэмших боломжтой. Зүгээр л тэр хүн тэр одоо тооны хичээлийг байдг юм уу түүхэн хичээл байдг юм уу сурах өөрийн хурд өөрийн арга зам өөрийн гэсэн тодорхой нөхцөл нь бүрдвэл хүн болгон сурч чадна. Тэгэ? Яагаад сурч чадахгүй юм гэхэлэр тэр хүүхдэд тохирсон өөрийн зам хурд нөхцөл нь бүрдэж өгөөгүй учраас тэр хүүхдүүд хоцорч. Сургуулийн ангид заадаг одоо тэр хурд төвшин нь ердөө тэр хурдан ойлгодог хитгэн хүүхдийн одоо хэмжээнд ингээд тохироод явцдаг байснаас болсон гэсэн үг. Тэгэхээр өөрөөр хэлбэл юу гэж байна гэхээр энэ 8 зарчмыг одоо та бид нар өөр өөрийн замаар л өөр өөрийн хурдаар өөр өөрийн аргаар тийм ээ явж одоо суралцаж эзэмшиж чадах юм аа. Тэрнээс биш одоо ингээд ерөөсө уралдаан шиг ингээд төрүүлээд л хурдлаад л одоо ингээд явахгүй шүү гэж энэ дээр хэлж байна. Тэгэхээр өөрөөр хэлбэл нэгдүгээр битгий яар. Тэгээд хоёрдугаарт одоо их тэр 8 зарчим чи яг одоо ингээд төвпүү өрж байгаа юм шиг эхний зарчмыг эхлээд би өөрийгөө одоо ингээд би хүч чадалгүй хүн юм а гэдгийг хүлээн зөвшөөрч чадахгүй болов Бурханд амьдралаа өгөх алхмыг нь бид нар хийж чадахгүй. Тэгэхээр өөрөөр хэлбэл энэ 8 зарчим бол яг биенийхээ дээр одоо тулгуурлан босч ирж байгаа зарчмууд байхгүй юу?
Тийм учраас бид нар одоо нэг гацчих нэг шалтгаан бол юу гэхээр өмнөх зарчим дээрээ бид нар гүйцэд ажиллахгүй. Тэгээд дараачийн зарчим руу өсөрч ороод байхлаар одоо бид нар ингээд нөгөө нэг ахиж дэвшгэ болоод эдгэрхэ болоод одоо эдгэрлийн үйл явц маань аль нэг тодорхой төвшөнд очиод гацчихдаг гэсэн үг. Тийм ээ. Тэгээд энэ дээр хэлж дээ, тийм ээ. Бид сүнсний дагуу амьдардаг учраас түүнтэй алхаагаа тааруулцгаая. Тийм ээ. За би ер нь одоо яг өөрийгөө би ер нь ингээд одоо сул дорой гэдгийг би яг хүлээн зөвшөөрч чадчихна уу, тийм ээ. За одоо яг үнэхээр би одоо ийм байна гэдэг. Нэгдүгээр зарчим бол одоо бидний бүх одоо гисхэх алхмын хамгийн ихний одоо яг үндсэн суурь. Бид нэгдүгээр зарчим дээр одоо очиод үнэхээр би бол бурхан биш юм аа. Миний амьдрал үнэхээр жолоодлогогүй юм байна. Би энэ амьдралаа залж жолоодож чадахгүй юм байна. Тэгээд дээрэс нь би одоо үнэхээр одоо ингээд буруу зүйл хийх гэсэн юм үндсэн хандлагатай юм байна гэдгийг ойлгосон цагт л дараачийн эдгэрлийн алхмууд ирнэ гэсэн үг. Библиэлд бичсэн байна. Эзнээс эмээхүүн мэрэгэн ухааны эхлэл юм аа. Тэ мэ? Эзнээс эмээхүүн мэрэгэн ухааны эхлэл юм. Хэрвээ чи бурхан байдаг гэдгийг мэддэг, мэдхгүй юм болов, тийм ээ. А тэгэд энэ бурхан миний хийж байгаа үйлдэл, миний бодож байгаа бүхнийг мэдж байгаа, тийм ээ. Миний буруу хийж байгаа бүхнийг харж байгаа шүү гэдгийг олж харж мэдхгүй юм болов. Хизээч чи тэр мэрэгэн ухааны алхмыг хийж чадахгүй л гэсэн, тийм ээ. Энийг мэдхгүй болов чиний мэдж байгаа энэ дэлхий дээр мэдж байгаа мянган мэдлэг бол зүгээр хоосон мэдээлэл юм. Энэ бол жинхэнэ мэрэгэн ухаан биш. Энэ зөв цэцэн мэрэгэн ухаан бол ерөөсөө биш. Бурхан байдаг гэдгийг мэдж би бурханы нүдний өмнө амьдарч яваа гэдгийг ойлгох нь мэрэгэн ухааны эхлэл юм аа гэсэн. Тийм ээ. Тийм болохоор бид нар одоо яг алхам бүрийг энэ 8 зарчим бүрийг эхнээс нь эхлээд яг одоо тэр бүрэн гүйцэд үйлдэж явж ийж бид нар одоо сая дэвшилд хүрэх юм а. Хэрвээ таны дэвшил аль нэг газар гацчаад байгаа бол та 1-р зарчим юм уу 2-р зарчим одоо энэ бүгдийг ерөөсө гүйцэд хэрэгжүүлж чадахгүй байна л гэсэн. Гүйцэд ажиллаагүйж дараагийн зарчимдэр ажиллах гээд байна. Тэгээ одоо энэ дэр хэлж дээ, тийм ээ. Урагш хөдлөж байгаа болгон тэр бүр дэвшил байдаггүй. Тийм ээ? Одоо ингээл хурдан явж байхлаараа л ахаад байна гэсэн үг ерөөсөө биш шүү гэд бид нарт хэлж дээ, тийм ээ? Тэгээд зарчим болгон дээр цаг зав гаргаж ажиллаарай. Өөрийнхөө чадах хамгийн сайнаар ажиллаарай. Олон хүмүүс арай амар замыг хайж шулуун нарийнхан замаасаа гарч төрөлдөг гэдгийг санаарай. За энэ бол ерөөсөө одоо хүмүүс бидний нэг үндсэн одоо том сэтгэлгээний маш том алдаа нь энэ юм аа. Тэ мэ? Бид нар юуруусаа яадаг уу гэхэлэр одоо яг явах замаараа явахгүй хурдан явчих зам хайдаг. Амархан зам одоо ингээд шорткат хайж эхэлдэг. Тэгвэл за одоо ингээд таны хүүхэд одоо нэгдүгээр ингээд орж явж яснаа шууд 5-р анги руу орно гэж байх уу? Нэгдүгээр ингээд за одоо ингээд би нэг уншиж бичээд нэг дөрвөн арга тоо сурчлаа. За одоо бол ер нь 5-р ангийг госуулах хүсэж штэ гэдэг. Ингээд давхиад орно гэж байх уу? Тэ мэ? Байхгүй штэ. Нэгдүгээр ангийг сурах хэрэгтэй, дараа нь 2-р анги, дараа нь 3. Өөрөдбөл яг тэр үе шат болгоноо дамжиж явж ийж. А тэгээ нэгдүгээр ангийн одоо эхний хагас жил гэхэд уншаад дөрвөн арга тоо бодоод сурчаад за ер нь нэгдүгээр ингээд сурах юмаа сурчлаа гэж бас орхиж болохгүй ээ, тийм ээ. Яагаад гэвэл аливаа сурж байгаа зүйл болвол бид нарт дадал зуршил болж сууж байж л сая жинхэнэ мэдлэг болдог. Зүгээр л мэдээд л яваад ахлаар л одоо болчдөг юм биш ээ. Мэдих төдийгүй тэр мэдлэг маань бид нарт дадал зуршил болж суудаг. Яг үнэндээ бидний одоо сурж байгаа юм болгон юу байдаг вэ гэвэл ерөөсө дадал зуршил болгохт л байдаг оршдог тийм ээ. Одоо ингээл анх машин бариад яваад эхлэхэд хүн яадаг вэ тийм ээ. Одоо би одоо хамгийн анх машин бариад яваад эхэлчихсэн чинь машин барих чинь ямар амар хэцүү юм бэ гэж бодсон тийм ээ. Ерөөсө заавал одоо хизээ нь хаазаас нэмэх үлээ, хизээ нь хаазаас солих үлээ, аль араа нь хаашаа орох үлээ тийм ээ. Одоо ингээл механик хоровтой машин барьж байгаа тийм ээ. Тэгэл ерөөсө
хизээд нь би нөгөө юун дээр гიშгэх хүлээ байж нөгөө консон дээр аль нь хэлээ тоормсон аль нь хэлээ тэгэл ингээд нөгөөдөгтөө түртээд явжил энэгээр ч нэг машин дахиж гарчсан тэргээр ч нэг машин орж ирээд л ерөөсө хөөхөр машины чи ингээд зөндөө хүн барээл яваад ямар хэцүү юм бэ гэд. Тэгэд нэг хэсэг хугацааны дараагаар тэр бүгдийг хийсээр байсны дараагаар өнөөдөр машин бариад явж хахад баг ерөөсө тэр аль игнээ солих уу машин хурдаа хасхын хизээ тормсоо дарахын ерөөсө боддоггүй. Тэ мэ? Тэр бол зүгээр надад ингээ автоматар дадал зуршил болоо суудсан. Ерөөсө тэр машин бариад явхад одоо өнөөдөр миний тарих толгой баг хэрэглэгддэггүй. Юмыг сурна гэдэг нь ерөөсө тэрийг л хэлж байгаа. Эмэгтэй хүмүүсээс мэдчихэж байгаа. Би одоо нэг сүүлийн 2 3 жил ингээд галтгоонд хоол хийж үзчих. Тэгээ би ингээд хоол хийгээд хийж явж байхдаа ингээд сүүлдээ ингээд өөрийгөө харж би нэгдүгээр хоол маш удаан хийж байна. Хоёрдугаард айгүй удаан хийгээд аваа мөртлөө ерөөсөө олигтой хоол хийж чадахгүй байна. Тэ мэ? Одоо ингээд би одоо эхнэр хүүхэд хоёртаа ингээд хашигнаад хэлсэн байхгүй. За одоо ингээд би одоо ингээд 3 жил шахуу хоол хийж байна. Тэгээд хүн хоол игээд өвн ингээд сайжрах хэвчтэй шүү дээ. Ерөөс сайжрахгүй байна. Яг нь ер нь бол анхныхтайгаа харьцуулаад сайжирсан, сайжирсан. Гэхдээ ерөөсө хангалттай биш байна, тийм ээ. Тэгээ одоо ингээд би хоол хийгээд ахлаар манай гэрийнхэн миний хоолнд дургу болох төдийгүй би өөрөө хийсэн хоолндоо ч би өөрөө дургу болоод байна гэдэг, тийм ээ. Тэгээ өөрөөр хэлбэл яаж юм? Одоо ингээд сайжрах ёстой байтал ерөөсө ингээд нөгөө нэг сайжирч өгөхгүй байна. Олон эмэгтэй хүний хувьд хоол хийх бол одоо ингээл би нэг хоол хийх гэж ер нь 2 цаг зарцуулдаг. Тэгсэн манай эхнэр өдрөөс галтгонд ороод нэг ингээл наа цааш ингээл явж аа 30 минут дотор хоол хийчих. Тэ? Тэгэд өөрөөр хэлбэл яаж вэ? Хүний хийж чадчихагаа юм сурна гэдэг нь яг үнийг хэлж байгаа байхгүй. Тэ мэ? Ерөөсө над чиг ингээд амар их цаг зараад, амар их бодол зараад, амар их одоо ингээд хөдөлмөр зарахгүйгээр эмхтэй хүмүүст нэг хоол хийх бол баг гар хорооны үзүүрийн ажил. Тэгээд тэрэндээ ерөөсө тэгж түртгэхгүй. Тэгээд тэр нь тийм одоо нөгөө нэг бэрхшээлтэй ч биш. Тэгж ерөөсө баг хоол хийж байхдаа баг шал өөр юм хийгээд сонсоод бодоод явсан ч тэд нар хийчихнэ. Тэ мэ? Тэгэхээр өөрөөр хэлбэл бид нар аливаа зүйлийг сурна гэдэг бол одоо яг ийм төвшөнд өөрөөр хэлбэл одоо энэ ертөнцийнхээр байгаль дээр оршдог хууль юу вэ гэвэл бүх зүйлс хамгийн бага энерги зарцуулах төвшөндөө л оршдог гэж. Тэ мэ? Тэгэхээр яг түүнтэй ижилхэн. Бид нар юм сурна гэдэг бол би машин барьж сураагүй анх бариад явж байгаа бол би маш их энерги зарцуулна, тийм үү? Одоо ингээд оюун санааны хувьд ядарна, биеийн хувьд бие хөшн, одоо сандраад хөлөрн, зүрх мөрөх цохино, одоо ингээд зөндөө их энерги зарцуулж. А бариад сурна гэдэг нь юу хэлж байгаа нь ихлээр хамгийн бага машин барьж явахад одоо хамгийн бага энерги зарцуулдаг гэж. Хоол хийх ч гэсэн тийм ээ. Эмэгтэй хүмүүс хоол анх хийж байгаа үнтэй харьцуулах юм бол хамаагүй бага энерги зарцуулна. Бараг л ерөөсөө тэр үйлдэлүүд нь автомат болно. Тэгэхээр өөрөөр хэлбэл энэ 8 зарчим дээр ажиллаад энэ маань биднэрт автомат болохын тулд өөрийн цаг хугацаа заавал хэрэгтэй. Тийм ээ. Дахин давтан давтан хийх нь маш чухал. Ингэж байж биднэрт энэ одоо 8 зарчим бол аянда бидний нэг хэсэг болж суув. Зүгээр л ойлгох нь хангалттай биш. Зүгээр л нэг хийгээд сурчих нь ч хангалттай биш. Энэ бүр надад гүн гүнзгий дадал зуршил болж суухын тулд өөрийн цаг хугацаа үүрэх ёстой ачаалал заавал байж ижил энэ бүгд суудаг юм аа. Ихэнхдээ бид нар ингэхгүй хичээдэг. Тийм ээ. Өнөөдөр Кристиан амьдрал дээр ч гэсэн одоо ингээд одоо бид нар одоо ингээд энэ хичээлүүдийн турш ингээд суралцж байна шүү дээ. Одоо ингээд сүүлийн 3 жил бид нар энэ одоо номны судлууд хийж байна. Энэ 3 жилийн судлын хувьд бид нар юу гэж сурсан бэ гэхэлэр за ер нь одоо ингээд миний Кристиан амьдрал гэдэг бол Бурхан миний амьдралд энэ 472 өнөөг өгсөн. Тэгэд энэ 472 хүний хувьд би бурхны гэрчилж тэр хүмүүсийн өмнө дэлхийн гэрл газрын давс уулын дээр барьсан хот болж амьдрах нь хов хүний хувьд тийм ээ би тэднийг тэр миний эргэн тойрны 472 хүн эргэн тойрны хараад энэ ганц зүрх Кристиан
Тэгэхээр ган зэрэг арай ондоо, ган зэрэг найдвартай, төвчээртэй, зөөлөн сэтгэлтэй, хүний бусдыг энэрдэг, өөрийгөө захирч чаддаг нөгөө ариун сүнсний 9 гүрж юмс. Тэ мэ? Тэгэхээр миний эргэн тойронгийн хүмүүс дотроос энэ ган зэрэг гэдэг энэ Кристиан хүн дээр л би түшхэлж болноо. Энэ хүнд итгэж найдаж болно. Энэ хүн намаа надаа худлаа ярихгүй, намаа надаас хулгай хийхгүй, тийм ээ? Ингиж өөрөө хэлбэл ган зэрэг гэдэг хувь хүний хувьд биш, ган зэрэг Кристиан ухраас ийм гэдгийг гэрэлтүүлж харагдуулах нь л миний бурханд үйлчлэж байгаа үйлчлэл юм. Тийм ээ? Миний энэ тэр хүмүүсийн өмнө гэрэлтж байгаа гэрлээс болж тэр 472 хүн бурханыг таньж мэдэх нь миний бурханд үйлчлэж байгаа үйлчлэл. Энэ бол миний амьдрал дахь бурханы хүсэл юм аа. Үүний төлөө л бурхан намайг энэ дэлхийд авчирсан. Тийм ээ? Тэгэхээр бид нар үүнийг хийж амьдрах бол маш хэцүү. Тийм ээ? Бид нар тэр 472 хүнийхээ нилээд нь дурггүй. 472 хүний нилээд нь ч гэсэн надаа бас дурггүй. А тэгэд одоо яаж ийм нөхцөлд би одоо яаж бусдад би бурханыг гэрчлэх юм? Яаж би бусдад сайн мэдээ ярих? Тийм ээ? Хүний харилцааны үндсэн зарчим байгаа ш. Тэр хүн тийм ээ? Одоо жишээлбэл би одоо ингээд одноотой юм яриад би одноотой одоо ингээд тодорхой зүйлэр санал бодол хуваалцъя гэж бодъё. Ухамсаргүй төвшөнд миний хувьд ч одноогийн хувьд ч бидний ухамсаргүй оюун санаа яаж ажилтын гэхэлэр хамгийн түрүүн би одноотой ярьж эхлэхдээ би юу хардгийг одоо миний ухамсаргүй оюун санаа юуг хайдгийг гэхэлэр энэ одноо намайг үнэлж гин үү үгүй юу? Одноод би таалагдж байна уу үгүй юу? Одноо намайг үнэлж гин үү хүндэлж гин үү үгүй юу гэдгийг л хайдаг. Яруусо бидний оюун санаа. За тэгэл энэ одноо намайг нэрээ жоохон хүндэлж байгаа юм байна. Одноо намайг айгүй үнэлж байгаа юм байна. Одноо намайг хувь хүний хувьд одоо ингээд одноод би таалагдж байна. Одноо намайг үнэлж гин хүндэлж гин гэдгийг мэдрэх юм болвол сая би одноогийн үгийг сонсдог. Дигнэсээ сонсдог. А тэгэд одноогийн үгийг хүлээж авахд миний сэтгэл сая бэлэн болдог. А тэр нь байхгүй нөхцөлд. Тэмэ? Одоо одноо надтай ярьж эхэлснээр ингээд би одоо надаас ийм мэдрэмж авч болно шүү дээ. Оо энэ хүн намайг ерөөсөө ингээд үнэлэхгүй байна. Тэ? Энэ ганц зэрэг бол ерөөсөө ингээд миний үгийг сонсохгүйгээр өөрийгөө л өөрийнхөөгөө л яриад байна. Энэ нь юг харуулж байгаа юм гэхлээр энэ одноо юу ч мэдэхгүй би мэднэ гэж хэлж байгаатай яг адилхан байна. Тийм ээ. Тэгэд нэгэнт одноо надаас ийм мэдрэмж авчвал миний үг, мянган үг хичнээн гоё одоо нөгөө нэг дуулал ном шиг шүлгэлж яриад чиг одноогийн зүрхэнд хүрдэг. Тийм ээ. Тэгэхээр тэр одоо Библиэл дээр биднэрт хэлж штэ чи хөршийгөө бусдын адил хайрл гэдэг чи юу гэлж байгаа. Хэрвээ та тэр хүнд хайраар хандаж байвал нөгөө хүний сэтгэл түүнийг мэднэ. А тэр хайрын холбоо нь эхлээд бий болсны дараагаар л тэр мессеж чинь, тэр сайн мэдээ чинь, таны хэлэх гэж байгаа үг, санаа, зөвлөгөө чинь л дамжиж очдог. А тэр гүр нь байхгүй. Тэр одоо нөгөө нэг энэ хүн надаа сайнаар хандж байна, хүн намайг үнэлж байна, хүндэлж байна гэдэг мэдрэмж авахгүй болов тэр завсар гүр байхгүй. Гүр байхгүй бол юу ч дамжиж нөгөө талд хүрэхгүй. Тэ мэ? Тэгэхээр ерөөсө бид нар энэ хүний харилцааны энэ зарчмыг бид нар маш гүнзгий ойлгох хэрэгтэй маа. Тэ мэ? Тэгэхээр бид нар одоо яах нь вэ? За одоо ерөөсө миний Кристиан болоод энэ дэлхий дээр амьдрахад за одоо ингээд би ямар ч амьдралаар амьдрч болноо. Тэ мэ? Ямар ч одоо мундаг карьер хийж болноо. Амар баян тарган чатгалн ч болж болноо. Нэр алдартай болж болноо. Гэхдээ энэ бүгд бол энэ ертөнцийн зүйлс. Нэг энүүхэн цагтаа л байдаг зүйлс. 100 жилийн дараа би энэ ертөнцид байхгүй. 100 жилийн дараа миний баян тарган сатуулан явсан нэр алдартай эрх мэдэлтэй хавийн хүн айлгаж явсан хинд ч падлиггүй. Энэ бол зүгээр л өнөөдөр байгаад маргааш байхгүй болдгол зүйлс. А харин би энэ ертөнцид ирээд 60 жил амьдрд юм уу 70 80 жил амьдрд юм уу тийм ээ амьдраад буцхад миний амьдрал бурхны өгсөн 472 хүн би энэ ертөнцид энэ хүмүүсийн дунд ирээд амьдраад явснаас болж бурхныг бурхан гэж таньдаг болвол
Тийм ээ. Бурхныг сайн гэж мэддэг болвол бурхны өмнө мөргөх, бурхны өмнө сөхрөх хүсэлтэй болж байвал сая миний амьдрал хоосон өнгөрөөгүй гэсэн. Сая би бурхны одоо хүслийн дагуу бурхныг алдаршуулж бурханд үйлчилж амьдарсан байна л гэсэн үг. А тэгвэл үүнийг хийх, үүнийг хэрэгжүүлэх болвол амархан процесс биш ээ. Тийм ээ. Үүний төлөө бид нар өдөр болгон ажиллах хэрэгтэй. Кристиан амьдрал гэдэг бол өдөр бүрийн ачаагаа үүрээд одоо Библиэлд байгаа ш загламайгаа үүрээд босоод алхаад явдаг ийм л амьдралыг хэлж байгаа. Энэнд ерөөсөө тийм шорткат байх. Нарийнхан одоо хурдан кристиан болчдаг замч байхгүй. Хүн болгон өөр өөрөөр явдаг замаар явна. А хүн болгон тэр үүрх ачаагаа үүрч боловсрох цагтаа боловсрон тэр үр жимсээ ургуулах цагтаа л ургуулдаг. Библиэлд байгаа шүү дээ. Бурхан бүх зүйлийг өөрийн цаг хугацаатай болгосон юм а. За бид нар өнөөдөр яах гээд байдгүй. За ер нь одоо ингээд нэг бусдыг хайрлаа 472 хүнээ ойлгодог болоод инэрдэг болоод тэгээд үр жимс ургуулах гэхлээр амар ядаргаатай юм байна оо. Ямар богинохын зам байна. За одоо ариун сүнсээр дүүрээд ухаан алдаж очивол тэгээд ерөөсөө амар кристиан болоод босоод ирдэг зам байна. За одоо нэг тодорхой маягаар залбираад байвал одоо ингээд бурхан хүслийг нь сонсдог бас зам байна. Тэ мэ? Оо тэгснэ одоо бүр мэрэлж түргэлдэг ш одоо зам бас байна аа байна. Одоо ингээд өөрөөр хэлбэл тэр Кристиан амьдралын өдөр бүр амьдрах ёстой тэр хүнд хүчээр хөдөлмөр тэмцэл чармайлтыг нь авч хайчхаад аюу хурдан үрдэн өгдөг ийм богино зам хайсан урсгалууд Кристианаар дүүрэн. Маш олон урсгал байгаа. Тэ мэ? Тэгэд ерөөсө бүгдээрээ юу хэлж байна гэвэл оо чи дэр библ уншаа тэгээ одоо өөрөө чармайгаад өөрөө ингээд ах хэрэггүй ерөөсөө одоо ингээд бурхан чамайг ерөөсөө ингээд майч хийгээл тэгэл лаг болгочдөг ийм л зам байгаа. Чи ингээд өөрөө сүнсээр өсөхгүй байна үү те? Тэгэхээр ингл өсчдөг юм. Уучлаарай ерөөсөө тийм ингээд гинтхэн тийм ээ одоо миний таны нэгдүгээр ингээд хүүхэд одоо дээр нэг амар мундаг одоо багш гар тавьж залбираад тийм ээ одоо иш үзүүлээд таны 1-р ангийн хүүхэд 5-р ангийн хүүхдийн мэдлэгтэй болох уу? 10-р ангийн хүүхдийн төвшөнд хүрэх үү? Тим юм та үзсэн үү? Тим юм боломжтой юу? Боломжгүй шүү дээ. Тэр хүүхэд 2-р ангид орох ёстой, 3-р ангид орох ёстой. Ингиж тэр нөгөө нэг өдөр тутмын хөдөлмөрийг сурах процесс, хөдөлмөр энэ завсар өөрөө өөрчлөгдөж, шинжлэгдэж, өөрөө өсж өндөж, хов хүний хувьд бүрдэж байж л хүрдэг төвшөндөө л хүрнэ. Тэ мэ? Тэгэхээр одоо бид нарт хэлж байна энэ дээр олон хүмүүс арай амар замыг хааж шулуух нарийнхан замаасаа гарч төрөлдөг гэдгийг санаарай гэсэн. Тэгэхээр хамгийн нэгдүгээр алдаа нь юу байна вэ? Бид нар уртлын зарчим дээр ажиллаагүй байж дараагийн зарчим руу өсөрч орох гээд байна. Тэ мэ? Хамгийн эхний зарчим би бол ер нь одоо Бурхан биш юм аа надад тийм хүч чадал байхгүй ээ тийм ээ одоо бид нар энэ хичээлүүдэнд торш одоо ингээд суралцчихжээ штэ за би одоо яг ингээ өөрийгөө харуул би айгу мундаг ухаантай хүн баймаар байна би айгу зоригтой хүн баймаар байна би айгу одоо сайн хүн баймаар байна аа за тэгээд би одоо яг бодит байдал дээр би юу гэж харж юм ихлээр за яг одоо ингээд би бүр нэг тэнэгч биш бах бас муу хүн бас биш а бас одоо бүр нэг амар луурчинч бас биш тийм ээ гэхдээ би ухаантай байна гэдгийг одоо тодорхой хэмжээнд ухаантай байж болно шүү дээ хүн тийм үү а тэгвэл миний ухаантай байна гэдэг бол би 10 тохиолдлоос 10-ланд нь зөв байна гэсүг ерөөсөө биш яг бодит байдал дээр би 10 тохиолдлоос 5 6 7-д нь зөв байж чадчихвэл ер нь бол хамгийн дээд шүү. Үлдсэн 3 4-т нь юм уу 5-д нь ер нь бол буруу алдаа хийж байгаа шүү. Гэдгийгээ би бодтогоор хүлээх ёстой гэсэн. Би өөрийгөө одоо айгүй сайн хүн гэж бодчихж болно шүү дээ. Үнэхээр сайн ч хүн байж магадгүй тийм ээ. А тэгтэл тэр миний сайн гэдэг маань юу гэсэн үг вэ гэхэлэр би 10 тохиолдлоос 10 сонголтоос
Аруулынгийн би зөв сайн хүний сонголт хийдэг гэсүү ерөөсө биш. Магдгүй 5 6-ад, магдгүй 6 7-ад нь одоо бүр лаг байвал тийм ээ. Тим сонголт хийжвэл нөгөө талд нь бид нар бүдэрнэ, унна, хувиа хичээнэ. Нөгөө байдггүй, нөгөө нэг сайн хүмүүс маань хорон ааш гарнаа. Тийм ээ. Би шудраг хүн гэж өөрийгөө бодож ш магдгүй. Би 10 тохиолдлоос 5 6 7-од нь л шудраг яг одоо зарчимтай зогс чадчихвэл дээд үлдсэн тохиолдолд нь би өөрөө мэдэх мэдэхгүйгээр шудраг бус хувиа хичээсэн өөрийн хувийн ашиг сонирхлыг хөөсөн алхмууд дандаа хийж л байгаа. Тэ мэ? Тэгэхээр өөрөөр хэлбэл бид нар одоо нэгдүгээр зарчмаас өөрийгөө бодиттойгоор харж сурж байгаа. А би бол ер нь болов би бурхан биш ээ, тийм ээ. Тэгээд тэгсэн мөртлөө ингээд би бас өөрийгөө дандаа ингээ хуураад тэг ингээд дандаа үргэлж одоо ингээд үгүйсгэл дотор өөрийгөө ингээд үгүй би нэг тийм одоо алдаа хийдэггүй гэж өөрөө худлаа үгүйсгэн тийм ээ. Оо би гайгүй сайн хүн шүү гэж бас өөрийгөө одоо бодит байдлаа үгүйсгэн тийм ээ. Энэ бүгдээсээ гараад өөрийгөө бодиттойгоор харж эхэлжээж эхний алхам хийдэг тийм ээ. Тэгэхээр зарчмын болгон дээр цаг зав гаргаж ажиллаарай. Хамгийн нэгдүгээр одоо бид нарыг аль нэг газар очиж гацдаг хамгийн нэгдүгээр шалтгаан нь юу гинэ? Зарчим болгон дээр яг өөр өөрийнхоороо бүрэн ажиллаж дуусахгүй дуусаагүй дараагийн зарчим дээр өсөрч ороод байгаа учраас бид нарын эдгэрэл өсөлт маань нэг газар очиж гацчихад байгаа юм аа. Тийм ээ. Тэгэхээр хүн бас уралдаан биш тийм ээ. Хүн болгоны хурд өөр тийм ээ. Одоо би хэлж дээ шүү дээ ингээд социализмын үед бол хүн болгон яг үнэндээ бол яг одоо potential тийм ээ. Одоо яг хүн болгон юм аливаа зүйлийг сурах боломжтой. Зөвөрл хүн болгонд яг өөр өөрийн тодорхой нөхцөл шаарддаг. Өөр өөрийн тодорхой хурд, цаг хугацаа тийм ээ. Одоо орчин нөхцөл шаарддаг. Тэрийг л олж чадах юм бол хинч юу ч сурч чадна. Тийм ээ. Тэгэхээр энэ зарчмууд дээр ажиллах тэр зарчмуудыг өөр юм бодох хүн болгоны цаг хугацаа нь өөр, бас хурд нь өөр, арга нь ч өөр. Тэгэхээр энэ өөрийнхөө замаар яваад зарчим болгоноо яг нэг нэгээр нь та өөрийнхөө ховд бүрэн ажиллаж дуусгараа гэж хэлж байна. Ингэхгүй бол гацчихын шүүл гэж хэлээд байгаа юм. Хоёрдугаарх одоо өсөлт гацдаг хоёрдугаарх шалтгаан нь та бүх амьдрал ба хүсэл эрмэлзлээ эзний халамж болон удирдлаганд даатгаагүй байна гэж. За 3 дугаар зарчим энэ бол тийм ээ. 3 дугаар зарчим хоёр хэсгээс тогтдог гэдгийг санаж байгаа биз дээ. Эхнийх нь Есүс Христийг сэтгэл зүрхэндээ өөрийн дээд хүч, эзэн аврагчаа болгон үрж оруулах. Хоёр дахь нь өөрийн амьдрал болон гаргаж байгаа бүх шийдвэртээ түүний хүслийг эрэлхийлэх ба дагах. Магдгүй та том зүйлүүд дээр Есүст итгэж найдаж байгаа хідээч жижиг зүйлсүүдийг өөрөө дөнгөчхөн гэж бодож байгаа баха. Сургаалт төгс 3-ын 5-аас 6 бидэнд зөв шийдэл, эрүүл ухааны тулд бүх зүрхээрээ эзэнт итгэ, өөртөө хизээж бүү итгэж найд. Хийж бөө бүхэл зүйлстэй Бурхныг нэгдүгээр тавиарай. Тэгвэл тэр таныг чиглүүлэн газарчилж ордог чармайлтуудыг чинь амжилттай болгоно гэдэг. Та амьдралынхаа аль хэсгээс зуурсаар байна вэ? Та амьдралынхаа аль хэсэгт бурхныг оруулаагүй байсаар байгаа вэ? Юун дээр та түнд итгэж найдаж чадахгүй байна вэ гэж асууж. Тэ мэ? Тэгэхээр 2 дугаар одоо 3 дугаар зарчим дээр олон хүн очиод гацдгаа гэж. Тэ мэ? Тэгээ юу вэ гэхээр 3 дугаар зарчим маань бүх амьдрал ба хүсэл эрмэлзэлтэй эзний халамж болон удирдлаганд даатгаагүй байна. Хамгийн нэгдүгээрх нь энэ 3 дугаар зарчим бол хоёр хэсэгтэй. Эхнийх нь Есүс Христийг сэтгэл зүрхэндээ өөрийн дээд хүч, эзэн аврагчаа болгон урьж оруулах, тийм ээ. За энэ дээр бид нар одоо өнгөрсөн 7 хоног тус нэлээд дэлгэрэнгүй ярилцсан. Эзэн Есүсийг сэтгэл зүрхэндээ өөрийн дээд хүч, эзэн аврагчаа болгож урьж оруулахын тулд тийм ээ. Бид нар бурхан оршин байдаг. Бурхан намайг бүтээсэн. Өнөөдөр миний амьдрал бол Бурханы ивэл дор явдаг. Бурхан миний амьдралыг гарын алган дээр авч явдаг гэдгийг бид нар нэгдүгээр хүлээн зөвшөөрөх ёстой. Тэ мэ? Тэгээ бид нар ер нь бол Бурхан
байдаг гэж одоо байхгүй гэж хэлэх нь, байхгүй гэж батлах нь байдаг гэж батлахаасаа хэцүү юм аа гэж. Тийм ээ. Бид нар зөвхөн энэ ертөнцийн бүтэц, энэ ертөнцийн одоо оршин байгаа байдал, тийм ээ, өөрсдийнхөө амьдралыг эргээд харсан ч яагаад та бид нар өнөөдөр эрүүл сарвуул явж байгаа? Яагаад та биднэрийн хажууд, иргэн тойрны хүмүүс дотор, ах дүүс, найз нөхөд дотор өнөөдөр хүнд өвчтэй шаналж байгаа хүмүүс байгаа? Тийм ээ. Тэгвэл яагаад та юм уу би эрүүл явж байгаа? Яагаад тэр хүмүүс өвдөж шаналж байгаа? Тийм ээ. Энэ нь та бид нар зөв амьдарч яснаас болж байгаа юм уу? Та бид нар илүү онцгой ухраас юм уу? Та бид нар ер нь одоо ингээд айгуу сайн хүмүүс ухраас тэгээд байгаа юм уу? Тийм ээ. Үнэхээр хүний таны өнөөдөр миний эрүүл явж байгаа, тийм ээ. Та бидний энэ амьдрал бол бурхны гарт байдаг. Өнөөдөр таны хажууд өвчтэй хүн байвч таны амьдралд бас яг тэгээд өвдөөд шаналаад магадгүй сүлийн цагаа хүлээгээд суух өдрүнч гэсэн бас байгаа. Өнөөдөр л та бидний эрүүл явах цаг дээрэл явж байгаа учраас л бид нар эрүүл байгаа юм. Тийм ээ. Энэ нь та бид нар онцгой учраас, мундаг учраас, сайн учраас ийм байгаа хэрэг биш ээ. Тийм ээ. Яг үнэн дээр та бидний амьдрал бурхны гарт байдаг. Та бидний амьдралд өнөөдөр байгаа энэ өдрүүд, эрүүл мэнд, бид нарт байгаа бүх зүйлс бол бурхан бид нарт түр хэрэглүүлж байгаа зүйлс. Тийм ээ. Бид нар одоо энэ Библи дээрээс ертөнцийг, амьдралыг өөрийгөө харах үзлээ бүрдүүлнэ гэж ярьсан, тийм ээ. Тэгээд бид нар ингээд бидний энэ ертөнцид нүцгэн ирсэн, нүцгэн буцна. Бид нар энэ хормод юу чгүй ирсэн. Өнөөдөр таны амьдралд байгаа болгон бол бурхан танд түр хэрэглүүлж байгаа зүйлс юм аа. Тэгэхээр үүнийг бид нар хүлээн зөвшөөрч тэгэд үнэхээр одоо бид нар биш, би өөрийнхөө хүчээр амьдарч байгаа биш. Харин миний амьдралыг авч явж байгаа дээд хүч бол, миний амьдралын эзэн бол, миний аврагч бол Есүс Христ юм аа гэдгийг бид нар хүлээн зөвшөөрч түүнийг сэтгэл зүрхэндээ урж оруулах нь энэ 3 дугаар зарчмын 1-р хэсэг юм аа. 2 дахь нь тийм ээ. Өөрийн амьдрал болон гаргаж байгаа бүх шийдвэртээ түүний хүслийг эрэлхийлэх ба дагах. За би үүнийг одоо олон удаа жишээ олгож ярьсан тийм ээ. Би одоо ингээд 99 оны 5 сард одоо анх удаа би Америкт ирсэн. 99 оны 5 сар хүртэл одоо 98 он, 99 оны 1 сар гихэд хүртэл би одоо ингээд амьдралынхаа тухай зөндөө олон төлөвлөгөө зохиочихсон, янз бүрийн төсөл бодоод олчихсан. Одоо энийг хийн, тэрийг хийн, одоо тэгээд л одоо ер нь баллаад өгнө нөгөө нэг одоо Монгол хошигнсэн үгэдэг шүү дээ. Одоо баяжих нь бараггүй, тасрах нь юу лээ? Одоо баталгаатай. Болчлоо өдр гэл нэг ярддаг шиг тийм ээ. Өөрийнхөө хэмжээнд бас баахан тиймэрхүү юм бодцсон, ингээл давхиж явсан. Тэгтэл одоо нэг тэр 99 оны 1 2 сарын алдад одоо мана нэг найз утастаад "Ус ганзэрэгөө чи Америк гэж үзэхгүй юм уу? Энэ би чамайг тгийг үлээ чанаа визи чин гаргаад тэгээд онгоцны чин билет милетийг аваад үү тэгээд ямар сони нэр яваад үзэлтэй ямархуу газар байдгийг ер нь ингээд яваад ирчихсэн. Тэгээд 99 оноос хойш би өнөөдөр одоо 24 оны 5 сар хүртэл Америкт би одоо ингээд бараг 25 дахь жилдээ амьдрах гэж байна, тийм ээ. Тэгэхээр өөрөөр хэлбэл энэ тэр одоо 99 оны 1 сар 2 сарын би өнөөдрийн би хоёрыг харьцуулаад би юуг олж харж байна гэвэл би өөрийнхөө дотор амьдралынхаа төлөвлөгөөг зохиох гэж оролддгоо. Гэхдээ миний амьдралд миний зохиосон төлөвлөгөө биш. Миний амьдралд Бурхны тавьсан төлөвлөгөө л биелдэм байна. Бид тэр 99 оныг шал өөр юм харсан, нэг янзаар амьдралаа төлөвлөж төсөөлж исэн. Бурхан миний амьдралыг энд авчираад энд газар авчирч тавина гэдэг нь Бурханы төлөвлөгөө байсан. Яг тэр Бурханы төлөвлөгөөний дагуу л биелсэн гэсэн үг. Тэ мэ? Тэгэхээр одоо энэ бүх саяны энэ түүх ганцаараа одоо надад юу баталж харуулж байна вэ гэвэл өнөөдөр миний өмнөд, өнөөдөр таны амьдралын өмнө, миний амьдралын өмнө сонголт, шийдвэр одоо ингээд хийх цаг ирэхэд та бид нар одоо юу хийх ёстой вэ гэхээр би зогсоо заавал би юу гэж хүсэж байна, би ямар байгаа юм байна, би ингэчихүү тэгчихүү, ингл дээр юм уу, тэрүүгээр баруун талаар уу, зүүн талаар уу, тийм ээ, ингэж би хайх биш, би харин зогсоод за байжээ
Бурхан намайг өнөөдөр энэ нөхцөлд яг юу хий гэж хүсэж байгаа бэ? Үүнийг л хай. Би өөрөлдөл 99 онд би одоо өөрийнхөө бахан төлөвлөгөө хайгаад ингээд баран дүлийн сохор юм ингээд бурхан намайг гараас хөтлөөд Америкт авчираад орхичиход би ингээд учраа олохгүй нэг нүдэн нэг гөлөг шиг юм ингээд 40 жил ингээд тийчлээд учраа олохгүй бодлаад шаналаад те ингээд зүсэн зүйл болоод амьдрсан байж штэ. А би тэрний оронд өнөөдөр би одоо яг өнөөдрийн амьдралын нөхцөл байдал за бурхан намайг яг өнөөдөр намайг яагаас гэж хүсэж байгаа вэ? Эндгэр зүйлс яагаад миний амьдралд тохиолдов? Тийм ээ. Өнөөдөр яг одоо миний ямар хүсэл гуйлтуудад хариулт ирээд ямар хүсэл гуйлтууд нь хариу ирэхгүй байна. Тийм ээ. Бурхан яагаад энд миний хүсэл гуйлтанд хариулахгүй байгаа вэ? Тийм ээ. Тэгэхээр энд бурхан энэ дээр өөр төлөвлөгөө байгаа учраас хариулахгүй байгаа юм биш юм уу? Тэгвэл би өөрийнхөө хүсэл төлөвлөгөөг л бариад бурхан руу чичрээд дайраад байхгүйш би зогсоод бурхан одоо яг намайг энэ нөхцөлд яг хаашаа яв гэж бурхан надаас яг юу хүсэж байгаа гэдгийг эхэлж хайх ёстой юм байна гэдэг. Энэ 3-р зарчмыг хэрэгжүүлэх юм бол бид нар амьдралын асуудал болгон дор зогсоод за би одоо энд ингээ өөрийнхоороо бодоод тийчгнээд те ян зүр болгох гээд одоо өөрийнхөө толгойд төрүүлээд нэг ингээд нэг зураг төсөөлөл гаргацгаад тэрүүгээр амьдралаа явуулах гал эргэн тойрныхоо мөсөж гисэн тэрүүгээр байлгах гад байх биш. Бурхан намайг өнөөдөр яг хаашаа явуулж байгаа. Яг өнөөдрийн нөхцөл байдлаас яг бурханы хүсэл нь хаа байна? Тэ мэ? Би өөрийн хүсэлдээ одоо сохорчгоод бурханы хүслийг олж харахгүй хайхгүй байна уу? Энэ шийдвэрийг бид нар гаргаж сурах ёстой юм. 3-р зарчим дээрээс. Тэ мэ? Бурхан намайг өнөөдөр энд яг юу хий гэж байгаа вэ? Тэ мэ? За одоо хамгийн энгийн жишээ. Таны амьдралд ч гэсэн миний амьдралд ч гэсэн одоо ингээд зарим юм хэцүү харилцаанууд байна. Намайг ядраадаг, ойлголцдоггүй. А тэгээд сүулдэ одоо ингээд нөгөө хүнтэйгээ харилцахад миний ингээд уур ийдүү хүрээд байдаг. Тэрийг би хрендэ нуун штэ. Уучлаарай та хүн дургу байгаа бол таны тэр дургуцэл чинь таны инээж яхад хүртэл нүдэр чинь харагдчихл байдаг. Та энэ тал дээр би дургуцлаа нууж ийна гэж бодсон ч нөгөө талаар цохиулж л байдаг. Тэгэхээр би хичнээн сайн уулаач гэсэн миний хоолойны өнг хүний цочмог асуултанд хариулж байгаа хэлбэр энэ болгоноос миний дургуцэл дандаа л харагдаж байдаг. Тэ мэ? Тэгэхээр ийм одоо харилцаанууд байна. Тэгээ үнэхээр одоо ингээд би миний дургу хүрж байгаа. Тэгээд одоо ингээд төвчгэд хэцүү. Тэгээд одоо үнэхээр ингээд нөгөө нэг харилцахад бас тийм одоо айгүй хортой нөхцөлтэйч харилцаанууд байна. Тэ мэ? А тэгээд өнөөдрийн одоо энэ ертөнцийн сэтгэл зүйчдийн зөвлөгөө бол юу гэж юм гэхээр тэд нар тас тас цавчаал хаяал яваад бай гэдэг зөвлөгөө өгдөг байхгүй юу? Ерөөсө танд хортой нөхцөл харилцаа байх юм бол цавчаа цавчаа хаяад яв. Тэгжээж л та сулрын шүү. Тэр хүмүүстээ одоо ингээ баригдваа тэр харилцаанууд эзлэгдвэ гэдэг. Харин Кристианитэй бол бүр эсрэгээр тэр миний дургуун хүргээд миний одоо амьдралд аягүй хортой нөхцөлтэй байгаа таны амьдрал хортой байгаа тэр харилцааг чинь миний 472 үний нэг байхгүй юу? Тэгэхээр одоо нэг хоёр янзын сонголт миний өмнө тулгарч штэ. Алийг нь би бурхны хүслийн дагуу хийх юм. Алийг нь би өөрийнхөө хүслийн дагуу хийх. Өөрийн хүсэл энэ ертөнцийн хүслийг дагах юм бол темирхүү хортой харилцаанууд маа маа гэж цавчаад өстөм чамтаа дахиад зэрэг уулзахгүй чи өстө зайлаарай чи би ч зайлъя гэдэг. Ингээд л одоо хоёр тийш хараад гүгэд явчих нь л энэ ертөнцийн бас миний хүслийн одоо сонголт болчиход байна шүү дээ. Нөгөө талд бурхны өгсөн сонголт байна. Бурхан надад юу гэсэн гэхээр за надаа 472 үний чинь нэг нь наадах хүн чинь ээ. За одоо энэ хүн дээр л энэ хүнийг чи хайрлаа гэж тушаал өгчихсөн. Одоо надад нэг өсөндөө би тэр харилцаанаас зайлсхийж явах сонголт байхгүй. Тэгэхээр одоо надад ямар сонголт үлдэх вэ? Би тэр хүнд хайраар хандах ёстой. Тэгэхээр би юуг өөрчлөх ёстой байна уу? Тэр хүнийг хараад дургуцэд байгаа тэр дургуцэл төрөх ёсгүй. Бусдыг хайрлах гэдэг чинь ерөөсөө энэ шүү дээ. Таны дургуун хүнд байгаа зан таны хүүхдөд байж л байгаа.
Манай хүүхэд ингээл жоохон бахта айлын ганц ч хүүхэд юм те нөгөө жоохон бахтас мангар харамж бай. Хөөе сте бүр нэрэ бүр. Найз майзууд нэр нөө тоглоом моглоом маа нуугаад л ерөөсөө тэр юм уу маа харамлаад бүр ингээ өмнөөс нь ичмээр яана энэ нэрээс яана манай хүүхэд нэр ямар аамир муха харамж юм бэ гэл те тэгж бодхоор за өөр хүн тэгжээвэл би одоо өөр аль хүүхэд тэгжээ пэ энэ одоо энэ одногийн энэ оюунагийн энэ хүүхдийн харамчийн яана аста айгу муухай бүр энэ аав нь тийм харамчин байгаас ээж нь тийм харамч байгаас би одоо ингээл айгу амархан муулахад амархан штэ ойртох ойрхон өөрийн хүүхэд болохоор би тэр харамч зангийн хараад миний доктор тийм дургуйцэл төрөхгүй байгаа байхгүй би тэр хүүхдийн тэр өөрөлдөл миний хүүхдэд бусд хүнээс хүнд байдаг миний тэр дургуутдаг бүхэл зан миний хүүхдэд байж л байгаа. Их бах хэмжээгээр илэрдэг хэлбэрүүд нь л өөр. Яг байж байгаа. А гэхдээ би өөрийнхөө хүүхдээс тэр өөр хүнд харахад дургуутдаг зан олж харахлаараа миний дургу хөрдөг. Тэ мэ? Хөөе энэ манай энэ хүүхэд гээд энийг ингээд нэг золоо гэд хөвчихэж тест. Мангар зэвүүн бацаан байна штэ. Ямар балиар харамж ямар хөгийн гарвэ гэдэг бодол үг миний амнаас хизээч гарахгүй штэ. Тэ? Яагаад вэ? Яагадгүй би хайртай уучраас байхгүй. Та хүнд хайртай байвал тэр хүний хамгийн муухай зан ч гэсэн таны дургуутлыг төрүүлэхгүй болдог. Тэгэхээр одоо бурхан миний амьдралд авчираад тэр 472 хүн дотор үнэхээр миний дургуг үргээд байдаг. Өөрөө ирэхгүй миний зэвүү хүрээд тэр миний зэвүү хүрж байгаа маань цухалцаж гараад байдаг харилцааг бурхан миний амьдралд авчирч тавьсан шалтгаан нь юу вэ гэхлээр ганцэрэг чи энэ хүний тэр муухай аашинд нь яг нэг өөрийнхөө хүүхэд шиг тэр муухай ааш нь хорон ааш нь өөдгүү занан ч гэсэн чиний дургуутлыг төрүүлдэггүй хэмжээнд болгож хайрлаж сурах гээд байгаа. Тийм учраас бурхан дэр хүнийг миний амьдралд авчирч тавьсан юм. Тэ мэ? Тэгэхээр одоо би энэ дэр шийдвэр гарах хэрэгтэй болж штэ. Өөрийн амьдрал болон гаргаж байгаа бүх шийдвэртээ түүний хүслийг эрэлхийлэх ба дагах. Тэгэхээр миний амьдралд байгаа тэр хүнтэй харилцах харилцаан дээр миний хүсэл энэ ертөнцийн хүсэл бол зүгээр л харилцахгүй болчвол амар болох гээд байдаг. Харин бурханы хүсэл бол юу вэ? Бурхан бодожогоод тэр таны амьдралд байгаа тэр асуудалтай харилцааг таны амьдралд авчирч тавьсан юм а. А тэр асуудалтай харилцаа, асуудалтай хүн таны амьдралд байгаа шалтгаан нь намайг таныг тэр хүнийг хайрлаж сурах гэдэл байгаа. Нэгэн өдөр та тэр хүнийг хараад тэр хүний тэр өдггүй зан муха ашиг нь ч гэсэн таны дургуслыг төрүүлэхгүй болох ёстой юм. Үүний тулд өгөгдсөн. Тийм ээ бид нар одоо ингээд зорилгоор удирдуулсан амьдрал номын судалж байхад бид нар энэ тухай бас зөндөө ярилцчихсэн тийм ээ. Ерөөсө бурхан хүнийг хүнд ямар зан чанар бүрдүүлмээр байна. Яг тэрний эсрэг нөхцөл байдлыг л авчирч амьдралд чинь тавьдаг гэж. Тийм ээ. Таныг хүнийг хайрлаж сургахыг бурхан хүсэж байгаа бол хайрлахэд хизүү хүмүүсийг таны амьдралд авчирч тавьдаг. Бурхан таныг төвчээртэй болгомоор байвал төвчхийн аргагүй нөхцөл байдал хүмүүсийг таны амьдралд авчирч тавьдаг. А тэр хайрлахын аргагүй хүмүүстэй харилцан ойлголцож тэр хүнийг ойлгож энэрч сурах цагт та бусдыг хайрлаж сурдаг. Тэр төвчхийн аргагүй нөхцөл байдал, төвчхийн аргагүй аашийг үүрч явж сурж яаж та төвчээр сурдаг. Тэ мэ? Тэгэхээр бид нар одоо өөрийн амьдрал болон гаргаж ивэ бүх шийдвэртээ түүний хүслийг эрэлхийлэх ба дагах. Тэгэхээр та бидний амьдралд байгаа одоо хүнд хэцүү харилцаанууд дээр миний өөрийн сонголтыг биш эзний сонголтыг л сонгох. Эзний хүсэл бол юу гэнэ? Тэр хүмүүсийг тэр асуудалтай хүмүүсийг хайрлаж сурахыг тулд Бурхан тэр бүгдийг миний тэр хүмүүсийг тэр нөхцөл байдлыг миний амьдралд авчирч тавьсан юм аа. Тэгэхээр би тэр амьдрал тулгарсан тэр хүнд хэцүү харилцаатай хүмүүсээс зугатаах биш. Хүнд хэцүү нөхцөл байдлаас би зайлсхийх биш.
Харин тэр бүгдийг би үүрэх ёстой, даах ёстой. Тэр бүгдийг би эцсийн үр дүнд нь ялаад гарахад би тэр хайрлахыг аргагүй хүмүүсээ хайрлад, төвчхийн аргагүй нөхцөл байдал дотроо инээмсэглэн алхдаг болох цагт л сая бурхны миний амьдралд хүсэл биелнэ гэсэн үг. Тэм учраас одоо сургаал төгс 3-ын 5-ын 6 бид нарт хэлчих. Бүх зүрхээрээ эзэнт итгэ. Өөртөө хизээч бүү итгэж найд. Энэ үг л олон жилийн өмнө миний дургуг хамгийн их хүргэдэг үг байл. Өөртөө битгий итгэж найд. Тэ мэ? Өнөөдөр та нар одоо ингээд энэ ертөнцийн тэр нэр алдартай хүмүүс янз бүрийн одоо ихтэй сургуулиудаар очиод төгсөлтөн дээр хэлж байгаа айгүй алдартай үгсүүд одоо commencement speech гэдэг л дээ тийм ээ одоо ингээд төгсөж байгаа оюутнуудад одоо ингээд том дээд сургуулиуд нэр алдартай хүмүүсийг урьж аваачаа тэгээд оюутнуудад одоо үг зөвлөгөө өгүүлдэг. Тэр үгнүүдийг сонсох юм бол ер нь бол ихэнхдээ чи өөртөө л итгэ гэж хэлдэг. Тэр нь ч хүмүүст амар таалагддаг. А тийм учраас би ч гэсэн өөртөө итгэмээр байсан. Тэгсэн чи энэ одоо сургаалт төгс 3-ын 5-ын 6 дээр бүх зүрхээрээ эзэнт итгэ, өөртөө хизээч бүү итгэж найд гэсэн. Тэгээ одоо би ч гэсэн бас та нарыг ч гэсэн бас яг энэ үгтэй өнөөдөр зөвшөөрөх байх гэж бодож байна. Бид нар 3 жилийн номнууд үзлээ. Тэгээ бид нар энэ 3 жил ялангуяа одоо энэ сүүлийн энэ номнуудаас бид нар юуг ойлгосон бэ гэвэл уучлаарай. Би өөртөө итгэж найдаж болохгүй юм байна. Яагаад гэвэл одоо хүний би өөртөө итгэж найдаж шийдвэр сонголт хийхдээ хүн дөрвөн үндсэн зүйл дээр түгшгэлдэг тийм ээ. Нэгдүгээрх нь би эргэнт би өөрийнхөө оюун ухаанд найдах гэж ирмэлцдэг. Тийм ээ. Тэгсэн чинь бид нар энэ бүхчлэлүүдэн турш юу сурсан бэ? Хүний оюун ухаан сэтгэн бодох процесс нь өөрөө алдаагаар дүүрэн байдаг. Тийм ээ. Бид нар ингээд өөрсдийгөө би бодож байгаа шийдвэр гаргаж яана гэж боддог тийм ээ. Тэгтэл яг үнэндээ бид нар сэтгэн бодохтой яадаг гэвэл аль хэдийн дотроо байгаа итгэл үнэмшлээ бат үнэмшлийг минь баталж байгаа зүйлс л надад үнэн мэт санагддаг. Тийм ээ? Гэрчлэн бидний хүний сэтгэн бодох процесс нь өөрөө алдаагаар дүүрэн. 20 дугаархан бид нар мэдрэмжээр дагах гэдэг. Тийм ээ? Бид нар төрж байгаа мэдрэмжүүд ихэнхдээ алдаатай байдаг. 3 дугаарт бид нар эргэн тойрныхоо хүмүүсийг дуурайх гэдэг. Өөрөөр хэлбэл энэ ертөнциг дуурайх гэдэг. Энэ ертөнцийн хэм маяг нь өөрөө алдаатай. 4 дугаарт бид нар өнөөдөр хүртэл ингэж хийж ирсэн чинь одоо ингэж хийх нь бас алдаагүй зүг болох байхаа гэж боддог. Тэр маань ч гэсэн алдаагаар дүүрэн байдаг. Тэгэхээр бид нар энэ хичээлүүдийн турш яваад одоо бид нар сургаал төгс 3-ын 5-аас 6-аг бид нар үнэхээр итгэж үнэмших цаг болсон. Тийм ээ. Бүх зүрхээрээ эзэнт итгэ, өөртөө хизээж бүү итгэж найд. Бид нар ч одоо сайн хичээлийнхэн дээр ярьлаа шүү дээ. Би өөрийгөө ухаантай хүн гэж та би итгэж чадахгүй. Миний 10 шийдвэрээс 5 6 нь зөв байж магадгүй. Дээд. Бас нь алдаатай байгаа. Би өөрийгөө сайн хүн гэж итгэж найдахгүй. Би 10 тохиолдлоос 5 6-д нь би сайн шийдвэрийг гаргаж чадаж магадгүй. Үндсэнд би хувиа хичээсэн өөдгүү зангаасаа үүдсэн шийдвэрийг л гаргана. Тийм ээ? Тэгэхээр би өөртөө итгэж найдах боломжгүй юм аа гэж. Тэгээд цааш нь хийж бай бүхэл зүйлстэй бурхныг нэгдүгээр тавиарай. Энэ юу гэж хэлж байгаа юм? Амьдралын асуудал сонголтон дээр ирэхэд өөрийн хүсэл төлөвлөгөөгүйш бурхны хүслийг л хайгараа гэж хэлж байгаа. Тэ мэ? Одоо өөрөөр хэлбэл өнөөдөр таны өмнө тулгарсан байгаа амьдралын асуудал дээр бурхан намайг энэ дээр ямар сонголт хийгээсэй гэж хүсэж байгаа вэ? Бурхан намайг энэ нөхцөл байдал надад өгөөд эндээс юу хүсч хүлээж байгаа юм? Энэ нөхцөл байдлаар дамжуулаад намайг яаж өөрчлөх гэж байгаа юм? Намайг хаашаа алхуулмаар байгаа юм бэ? Үүнийг л хаа. Тэрнээс миний юу хүсэж байгаа? Би ямар байгаа? Би одоо гоё баймаар байна уу? Би мундаг баймаар байна уу? Би бусдыг өдөртмөр байна уу? Гайхуулмаар байна уу? Үүнийг битгий хаа. Тэр чинь буруу худлаа. Тэ мэ? Бурханыг нэгдүгээр тавь. Өөрөөр хэлбэл бурхны хүслийн хаа. Тэгвэл тэр таныг чиглүүлэн газарчилж оролдлого чармайлтуудыг чинь амжилттай болгоно гэж. Тэ мэ? Би 3 жил энэ хичээл зааж байна. Тэгээд эртөөх манаа нэг найз надад тэгж хэлсэн. Хүүши чи нэр энэ 3 жил ингээд хичээл заагаад
чиний хичээл заалтыг ингээд нэг сайхан ороосоос чи ерөнхий нэг дайггүй зааж ийн гинэ. За гэдэг. Санжийн одоо ингээд хэдэн жилийн өмнө чиний хичээлийг сонсож чад чи одоо ган зөргөө чи одоо гэж айгүй хэлж гинэ аа. Зарим юмаа давтаж эхэлж гинэ гэдэл хүмүүс шүүмжлээд чи нэрээ гоо тийм үү одоо яана би одоо амирх одоо гэж яриад байгаа юм байна маа гэдэг. Одоо тэр одоо модоо гэдэг тэр нөгөө нэг юм чи байхгүй болсон байна шүү дээ. Чи бол одоо бол ерөөсөө нөгөө нэг айгүй дайггүй ярддаг болсон байна гинэ. Тийм ээ? Тэгэд энийг харахтаа би юу гэж харж байгаа юм гэхэлэр анхнаас энэ хичээлийг тэр болон хиймэргүй байсан. Надаа бол хийх айгүй дарамттай. Одоо ингээ айгүй нервттэйг заа чадах юм уу, чадахгүй юм уу? Би үнэхээр хамгийн гол проблем нь юу вэ гэхэлэр би үнэхээр энэ заах гэж байгаа зүйл энэ хичээл нь миний сэтгэлийг хөдөлгөөд би өөрөө эндээс юм ойлгоод үүнийгээ би үнэхээр бусдаа хуваалцмаар болж асахгүй юм болвол би нэг хичээлийг заамаргүй. Тэгэхээр зарим хичээлүүд нь тэгж асч өгдөггүй. Тэ мэ? Зарим одоо ингээд зорилгоор өдрүүдүүлсэн амьдралын зарим бүлгийг уншаад би өөрөө ойлгохгүй. Тийм өдрүүд ч надад байсан. Тэгэд ингэхлээр би ингээд одоо энэ би юу гэж заах юм бэ? Би өөрөө ойлгохгүй байна. Би өөрөө бараг энд санаа нийлэхгүй байна. Тэгчээд би яаж хүнд заах юм? Тэ ингээд ийм дарамт надад зөндөө тохиолдож байсан. Тэгтэл энэ үйлбэрийг сонсдоо дахиад хийж буй бүхэл зүйлстэй бурхныг нэгээр тавиарай. Өөрөлдвөл би одоо яах нь вэ? Тэр хичээлийг бурхан намайг заа гэсэн. Тэ мэ? Би энийг заамаар заамааргүй байгаа нь энэ бол 10 дахь асуудал. Бурхан намайг заа гэсэн. Тэгэд бурхан намайг заагаа би түүнийг нь заагаад эхлэхэд тэгвэл тэр таныг чиглүүлэн газарчилж оролдлого чармайлтуудыг чинь амжилттай болгоно гэсэн. Тийм ээ. Бурхан намайг үүнийг хийгээд үүнийг нь хийхэд бурхан намайг өөрөө чиглүүлэн газарчилж бас миний оролдлого чармайлтуудыг минь амжилттай болгоно болгосон болгож гэнэ гэж би итгэж байна. Яагаад гэвэл одоо 3 жилийн туршид энэ хичээлүүдийг заах явцад хамгийн хоцсон хүн би өөрөө. Би энэ дотроос маш их ойлгоцыг олж авсан. Би та нартай энийг хуваалцаж, та нарт заахгүй, заагаагүй бол би өөрөө хизээч ойлгож чадахгүй зүйлс, тийм ээ. Би номыг уншаад нэг тодорхой хэмжээнд ойлгож байгаа шүү дээ. Одоо зорилгоор өдөрдүүлсэн амьдралын нэг бүлэг уншлаа. Би нэг аа ийм юм байна. Дэлгэцэн дээр гараад та нарын өмнө заагаад эхлэхэд нөгөө нэг сандар сандраад л одоо ингээд за одоо бурхан минь өстө туслаарай гэдэг ингээд бурхан намайг чиглүүлэн газарчлаад оролдлого чармаалтууг минь амжилттай болгоход миний нөгөө уншаа ганцаархнаа уншаад ойлгож ирсэн зүйлсээсээ би 30 40% илүү зүйлсүүдийг заах явцтай ойлгосон. Тэгэхээр энэ сургаал төгс 3-ын 5-аас 6 бол туйлын үнэн үг юм шүү. Тэгээ би өнөөдөр одоо миний гар утасны одоо би нөгөө нэг энэ юу байдаг штэ одоо ингээд нөгөө нэг артлын дэлгэцэн дээр одоо ингээд би энэ яг энэ сургаал төгс 3-ын 5-аас 6-ыг би одоо яг утсан дээр хадгалж явдаг тийм ээ. Өдөр болгон би утсаа нэхэд энэ үгийг л хардаг тийм ээ. Trust in the Lord with all your heart and lean not unto your own understanding. In all your ways acknowledge him and he will direct your paths. Тийм ээ. Энэ сургаал төгс 3-ын 5-аас 6 дугаар энэ одоо үг бол одоо миний гар утасны дэлгэцэн дээр байдаг юм аа. Би нэг олон жил хадгалж байгаа. Тэгээд энэ үгийг дагаж энэ сургаал төгс 3-ын 5-ын 6-ыг л дагаж мөрдөж амьдрах гэж би ерэндээ хичээж байна. Чадж байгаа биш. Арай дээрж байгаа. Гэхдээ ерөөсөө нөгөө л яг нөгөө хэлж байгаа шиг 10 тохиолдлын би 3-аас 4-д нь өнөөдөр зогсоод өөрийн хүслээ дагахгүй, өөрийн бодлоороо шийдэх гэхгүй за байж яг ийм ийм үйл явдал болж байна аа, тийм ээ. За, бурхан намайг эндээс хаашаа алахыг хүсэж байгаа вэ? Бурхан яагаад үнийг миний амьдрал зөвшөөрч байгаа вэ? Энэ нөхцөл байдал, энэ хүмүүсийг яагаад миний амьдралд авчирч тавьж байгаа вэ? Энэ нөхцөл бурхан намайг хаашаа алахаасаа гэж хүсэж байгаа. Юу хийгээсэй гэж хүсэж байгаа. Өөрийн хүслийг, өөрийн мэдрэмжийг биш бурханы хүслийг хайх тал суралцах хэрэгтэй юмаа гэж. За тэгээд энэ дүрээ зөгсөё. Өнөөдөр одоо бид нар эхний хоёрыг үзлээ.
Одоо 9 цаг 21 минут болсон байна. Бид нар 8, 15, 16-д эхэлсэн. Тэгээд нэг зүйлэн дараагийн 7 хоногт одоо би алгасч тарах гээд байна. Дараагийн 7 хоногт би одоо нэг өөр хот руу явах ажил гараад уг нь яг 2 дахь өдрөө зөрүүлээ гэсэн болохгүй байна. Тэгээд нэг 7 хоног алгасаа тэрний дараагийн 7 хоногт одоо энэ 25 дугаар бүлгийнхаа үргэлжлэлтийг хамтдаа суралцъя гэж хүсэж байна. За тэгээд баярлалаа.